Энэ Эрдэнэс таван толгойг өртөө өргөө байлгах асуудал энэ Монголын 3 сая хүний асуудал биш ээ. Энэ нэг өдөртөж зохион байгуулсан энэ төрийн л асуудал. Энэ иргэд энэ хөвцөө эзэмшигч энэ компанийг өршөөнд дунгаагүй гэдгийг хариуцлагатай хэлье. Ер нь бол яг уу энэ асуудлыг шийдэх нь бас өнөөдөр энэ төр засгаас ард иргэдээс шаардаад байгаа. Тэр Монгол улсын үндсэн хуулийн 6-2 цаасан баялагын баз зэрэгтэй баялагтай эзэн байя. Дээр нь бол энэ төрийн өмчлөлийн байгалийн баялагыг та бас ард түмний хяналтыг сайжруулъя. Монголын төр иргэн бүртээ өмч хөрөнгөтэй байя гэдэг энэ зарчим. Түүнчлэн сонгууль бүрийн өмнө ард түмнийхээ хувьцааг мэдээлэлгүй дээр нь бол хөрөнгө мөнгөний чадваргүй тэтгүрийн насны оюутнууд хөгжлийн бэрхшээлт иргэдийн энэ юмыг мөнгө төгрөг байхгүй байдлыг далимдуулж тэр төрөөс одоо хөв хүртээсэн байгалийн баялыг хүртээсэн тэр хувьцааг ингэж сонгууль үлийн өмнө энэ дөөрдөж авсан энэ юмыг бас нэг зас залруулчихъя. Тэгээд ард түмний өмч хөрөнгөтэй болчихъя. Энэ дээр бол ямар нэгэн тийм хувьцаа эзэмшигчдийг засгийн газрыг өрөнд оруулах гэсэн асуудал байхгүй шүү дээ. Энэ бол одоо бид 19 онд анх удаа ноогдол ашиг гэж нэг хувьцаанд бол 93,000 төгрөг өгсөн байгаа. Тэгэхээр энэ ноогдол ашигаас нь энийг суудагч аваад явчихъя гэж байгаа. Хилэлц хэсгийн шийдчихэ. Тэгээд би тэр Батлуутын нарын 5 гишүүний өргөн барьсан тэр төрийн өмчийн компаниудын менежментийн асуудал түүнчлэн энэ хувьцааны асуудал энэ төрийн өмчийн компаниуд дээрх засаглалын асуудалтай холбогдуулсан энэ тогтоолын төлч нэгтгэе явъя л гэж би энэг эсэргүүцэд ирсэн байхгүй. Ийм учраас энэ асуудлыг та нар одоо улсын хурлынхаа хууль батлах үр эрхээгээр шийднэ үзье. Ер нь бол тэгээд ард түмний өмч хөрөнгөтэй байхын эсрэг сонгууль бүрийн өмнө лувирдж тэр авсан иргэдийнхээ төрөгдүүлсэн тэр юмыг төр засаад цаашлаад бол энэнийг иргэн бүр өмч хөрөнгөтэй байчи төрийн өмч хөрөнгөн дээр ард түмнийхээ хяналтыг Монголын 3 сая иргэнийг хяналтыг тогтооё л гэж. Тэрнээс биш одоо энд нэг өөр надад санаа зориг байхгүй. Чиг шүнэ тийм лөөрдч мөөрдсэн юм бол байхгүй. Харин ч гэж энэ чинь харин засаад залруулаад явж байгаа. Ганнибал гшүү сая хэллээ шүү дээ. Тэгээд засгийн газар засаад залруулаад баг эн чин 5 гарын тэрбум их найдын өртөө байсан бол өнөөдөр 3.1 одоо 1 жилийн дотор шүү дээ. Өртөө болгож багсгасан. Бүх зүйл нь ил тод байгаа. Тэр бэтгээд хүн тавигдсанаас хойш энэ компани үйл ажиллагаа харин ч гэж Монголын улсын эдийн засагт маш том үр нөлөө өгч байгаа. Тэгээ хувьцаа эзэмшигчдийн ирээдүйн ирэх ашгийг бодож л тэр хөрөнгө оруулалт гэдэг зүйл орж байгаа шүү дээ. Өнөөдөр өгчүүл тэр ирээдүйд олох өнөөдөр 100 мянган төгрөгөө ирээдүйд одоо боломжийн ашгуу гэдэг зүйл л сонголт байхгүй юу? Өнөөдөр бүгдөө 100 мянган төгрөг авчи тэр дүмэр замын холболт хамаагүй боловсруулах үйлдэл хамаагүй гэдэг утгаар одоо хандахгүй байхыг л хүсэж байгаа. Тэгвэл бас нэг жоохон соёлтой сонгороо гэж та бас түрүүн нэг гишүүнд хэлэн лээ. Би бас таныг бас соёлтой сонгороо гэж хэлий. Маш одоо уучлаарай би ярьж дуусааг байгаа. Таныг ярьж байгаа хооронд бол юм яриагвэ. Тэгээд Эрдэс таван толгой компанийн хувьд бол үнэхээр би одоо зөвхөн яг практикл хариулж байгаа. Үнэхээр одоо өмнөх экспорт нь ямар байсан юм? Өнөөдөр ямар экспорттой байна? Дахин дахин дурдаад амьэргүй. Монгол улсын эдийн засагт оруулж байгаа тэр долларын юу ямар байна? Хэдэн одоо тэрбум долларын одоо яг Монголд ороод ирсэн юм. Тэгээ энэ компани өөрөө хариулт та. Намайг хариулахлаар яг устрч гэдэг үүднээс хандаад одоо байдг юм л та. Тэгэхээр яг ингээд баг 1.8 тэрбум доллар оруулж байгаа шүү дээ жилийн дотор. Тэгээд энэ одоо улсын төсөвт бид нэр татвараар бүрдүүлж байгаа татварын орлого байгаа. Энэ өөрөө бүгдөө одоо энэ компани өөрөө засраад явж байгаа. Тэгэхээр энэ засраад явж байгааг нь цааш нь одоо хөрөнгө оруулалтын ажлын дэмжлэг ирээдүйд хувьцаа эзэмшигчтэй олох
одоо тэр наогт ашиг нэмэгдүүлэхийн төлөө засгийн газар бүх чадлаараа ажиллаж байна. Энэ дээр дэмжлэг болж ажиллахыг л хүсье. Дундаас нь орж ирээд тэрийг нэгмээр нь энийг ингэмээр нь гэвэл ирээдүйд энэ компани төмөр замынхаа холбоотой гэж нүрсээ гарах хэвээр ачаа гүшүүнэ. Угааж боловсруулж гарах хэвээр. Энэ үнэхээр зөв төсөл байна. Энийг нь ил тод болгоод дэмжиж явах дээр нь л хамтран ажиллараа л гэдгийг хэлээ. Баярлалаа.